Саяхан хүрдтэй хамтдаа баярлалаа. Өнөөдөр Монголын сайхан бичигт нүх шалгарлаа. Монцам агентлагийн дэргэдэг хүмүүн бичиг сонноос Монголын сайхан бичигтэй улсын уралдааныг 25 дахь жилдээ зохион байгууллаа. Монголын сайхан бичигтэй уралдаанд багш сурагчид Монгол бичиг сонирхсан судлагчдгээд бүх насныхан оролцож мэдлэг чадвараа 20-р онцлогтой. Жишээлбэл уралдааны мэрэгжлийн багшийн ангилалд ихний 3 байр чалгарсан залуу багш нар Монгол бичгийн олон янзтай хэлбэрийг бүтээлдээ харуулахыг зорьсон байна. Миний хувьд бүтээлээ хүмүүн бичиг хамтдаа бүтээсэн түүх 30 жил хэмээх сэдвийг сонгоод Монгол бичгийн бэрийн бичлэг угалзан ихмэл дөрвөлжин ихмэлийн тгийг хослуулан бүтээлээ хийсэн байгаа. Тэгэхээр цаашдаа бол би хүүхдүүдэд цахим монгол бичгтэн гэдэг одоо зүйлийг аягуулсан зааж өгнө. Одоо монгол бичгтэн тэгээд ер нь олвол одоо энэ уралдаанд бас ангиа бэлтгийг бас зорж байгаа дараа жил. Монгол бичгийг хүмүүс сурахад анхандаа хэцүү гэж боддог. Гэхдээ ерөнхийдөө бол тийм биш. Монгол бичгийн зүй тогтлыг нь сайн ажиглах юм бол сурахад илүү хялбар. Үгц ээжлэгтэй ч гэсэндээ язгууруудыг хооронд нь харьцуулж ээжлдэг ч юм уу, үйл үг нэр үгээр нь ангилж ээжлдэг ч юм уу, тийм байдлаар зэжлэх юм бол монгол бичиг бол хэцүү зүйл биш. Маш амархан зүйл. Тэгээ монгол бичгийн хэрэглээг нь нэмэгдүүлчихвэл монгол бичгийг сурах хүмүүсийн тоо нь оширхаха гэж боддог. Альва улсын хэл соёл гэдэг тусгаар тогтнолын үндсээ нь бахархал болдог. Өнгөрсөн 25 жилийн хугацаанд Монголын сайхан бичгтэй уралдаанд оролцогчдын тоо эрчимтэй нэмэгдэж, босоо бичгэд эрэлт хүн бүхний шанцыг сорьдог их сорилго болж чадсан байна. Монгол хэлний маш олон одоо амьд хэлний онцлог, монгол хэлний түүхийг бол энэ монгол бичгэс бол харж болно. Тийм учраас бол монгол бичиг бол монголчуудын одоо оюуны соёлын төдийгүй бас монголчуудын оюуны дархлаа болтлоо одоо ингэж бүх нийтэд түгэндэлгэрсэн юм бичгэлдээ. Тийм учраас бол энийг гүнтэх ёстой, монгол бичгээ сурах ёстой. Монгол бичиг сурна гэдэг бол үндэсний сэтгэлгээг л одоо альбан баялаг болгож байгаа гэсэн үг шүү дээ. Манай улс 2025 оноос төрийн бичиг хэргийг хос бичгээр хөтлөж эхэлнэ. Хос бичиг шилжих бэлтгэл өнөөдрийн байдлаар амжилттай ихэнх аймаг төрийн албаагчдын 50% нь хос бичгтэн болсон гэсэн судалгаа гарчээ. 25 он гэхэд бол ямар ч байсан одоо бид нар энэ төрийн байгууллагууд нь өөрсдөө гаргасан тушаа шийдвэрүүдээ одоо хос бичгээр хөтлөх ийм үндсүүд өнөөдөр бүрдсэн байж байгаа. Тэгээ боловсрол шинжлэх ухааны яамны хувьд бол мэдээж энэ Монгол бичгийн багш нарыг бэлтэх, за багш нарыг энэ хөрөлцөө тийм ээ энийг одоо хангах чиглэл бол нэгэн анхаарлаа хандуулж ажиллана. Цаашдаа Монгол бичгийн хэрэглээг нэмэгдүүлэхийн тулд цахим орчны давуу талыг ашиглах чухал. Тиймээс ч энэ тал дээр салбарын амдаас бодлого чиглүүлнэ гэдгийг шагнал гардуулах ёслолын үеэр онцолж байлаа.